Өндрөөс өндөрт нисэж, холыг харж, ирээдүйдээ бэлдэж, дэлхийн ертөнцийг өөрчилж чадах итгэл даасан, бие даасан, зөв төлөвшсөн манлайлагч болгож, олон улсын түвшний боловсрол эзэмшүүлж, цэнхэр дэлхийд дүүлэн нисэх эрдмийн жигүүрийг бид ургуулсаар. 1990 он гарсаар хувийн их дээд сургууль олноор байгуулагдаж, түүнийгээ даган оюутан залуус боловсролыг олон сонголтын дундаас хүссэн чиглэлээр эзэмших таатай нөхцөл болж байсан үе юм. 1995 онд Улаанбаатар хотод бүгд найрамдах Солонгос улсын боловсролын төлөөлөгчид Солонгос хэл суралцах хүсэлтэй залуусын эрэлт хэрэгцээнд тулгуурлан анхны хувийн хэвшлийн сургуулийг байгууллаа. Эрхэм хүндэт олон улсын Улаанбаатарын их сургуулийн хамт олон та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Өнөөдөр манай сургууль үүсгэн байгуулагдсаны түүхт 30 жилийн ойн баярт өдөр тогоож байна. Та бүхэндээ чин сэтгэлийн баяр хүргэхийн сацуу өнгөрсөн 30 жилийн турш бидэнтэй хамтран ажиллаж хүчин зүтгэсэн багш ажилтнууд болон Монгол улсын боловсролын яам, холбогдох байгууллагуудын дэмжлэгт гүн талархал илэрхийлье. Бид түүхт 30 жилийн ойгоороо зөвхөн өөрсдөдөө баяр хүргээ зогсохгүй олон улсын Улаанбаатарын их сургууль оршин тогтнож хөгжихэд үнэтэй хувь нэмэр оруулсан хүмүүст талархаж тэднийг эргэн дурсах боломжийг олгож буй сайхан өдөр юм. Анга бид нар олон улсын Улаанбаатарын их сургууль байгуулна гэж бодож үзээгүй. Зүгээр тухайн үе Солонгосээ сурах гэсэн сэтгэл хүмүүс байгаа учраас ангаахваны сургууль дотор бид нар зүгээр хоёр өөрөө түрээслээ Солонгосын 담자 эхэлсэн чинь Монголын засгийн газараас сургууль байгуулж өгөөрэй гэж хүсэл тавьсан. Тухайн үед бол 70 гаруй одоо суралцагчтай, нэг 3 4 солонгос багштай, тэгээд нэг 3 монгол ийм багштайгаар энэ сургууль маань бол үйл ажиллагаагаа бол эхэлж байсан. Монгол солонгосын харилцааны мянган жилийн өөрөөр хэлбэл оюутан Солонгосоос Монголд оюутан ир суралцсны мянган жилийн ойгоор олон улсын Улаанбаатарын сургуулийг байгуулсан байна. 1990 онд Монгол улс бүгд найрамдах Солонгос улстай дипломат харилцаа тогтоосноор нийгэм, эдийн засаг, соёл, боловсрол, эрүүл мэндийн салбарын хамтын ажиллагаа өргөжин хөгжиж, Солонгос хэл соёл бүхий мэргэжлийн боловсон хүчний эрэлт нэмэгдсэн юм а. Энэхүү онцлог бүхий мэргэжлийн боловсон хүчнийг бэлтгэх үүргийг олон улсын Улаанбаатарын их сургууль хүлээсэн бөгөөд өнөөдрийг хүртэл энэхүү үүргээ амжилттай биелүүлсээр байна. Өнгөрсөн 30 жилийн ойн хугацаанд тохиолсон онцгой ач холбогдол бүхий олон үйл явдлуудыг эргэн дуртахад 1995 оны 4-р сард Улаанбаатар коллеж байгуулах зөвшөөрлийг Худалдаа үйлдвэрийн яамны сайдаас гардан авлаа. 1999 оны 5-р сард боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн 1999 оны 6-р сарын 9-ний өдрийн хуралдаанаар 5 жилээр анх удаага магадлан итгэмжлэгдэв. 2002 оны 2-р сард олон улсын Улаанбаатар их сургуулийн удирдах зөвлөлийн анхны тэргүүнээр И Хюн Сүн сонгогдов. 2002 оны 2-р сард бүгд найрамдах Солонгос улсын хөрөнгө оруулагчид багш нарын төлөөлөл бүхий Улаанбаатар коллежийн анхны удирдах зөвлөл байгуулагдав. 2002 оны 9-р сараас эхлэн бизнес удирдлага Солонгос хэлний чиглэлээр магистрийн сургалт явуулсан ба улмаар 2010 онд их сурхуй хүрээлэн болж өргөцсөн. 2004 оны 11-р сард боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн 2005 оны 3-р сарын 24-ний өдрийн хуралдаанаар 10 жилээр 2 дахь удаага магадлан итгэмжлэгдэв. 2005 оны 9-р сард Төв аймгийн Батсүмбэр сүмийн нутагт сургалт үйлдвэрлэл эрдэм шинжилгээний төв байгуулав. 2007 оны 3-р сард бүгд найрамдах Солонгос улсын соёл, биеийн тамир, аялал жуулчлалын яамны дэмжлэгтэйгээр Солонгос хэл соёлын Сежон хагдаан төв байгуулагдав. 2012 оны 8-р сар Улаанбаатар коллежийн сургалтын үйл ажиллагаа өргөжиж их сургуулийн статустай болов. 2022 оны 6-р сард олон улсын Улаанбаатар их сургуулийн удирдах зөвлөлийн 2 дахь тэргүүнээр профессор доктор И Синтэг сонгогдов. Олон улсын Улаанбаатар их сургууль нь олон улсын түвшний боловсрол эзэмшүүлэхээс гадна Монголын нийгэм эдийн засгийн хөгжилд хувь нэмэр оруулах, үнэнч шударга, хүний эрхийг дээдэлдэг, итгэл, найдвар, хайрыг эрхэмлэдэг, мэргэжлийн хувьд хөрвөх чадвартай хүнийг бэлтгэхэд оршино. Итгэл, хайр, найдвар гэх үгийг сонгосон байна. Энэ гурван үг нь одоо бидний амьдралд маш хэрэгтэй зүйл гэж бодоод тэрийг сонгосон байна. Итгэл, найдвар, хайр гурав үлдэхэд хамгийн агуу нь хайр байдаг. Өндөр бүссэн шоу хоолыг харна. Манай үндэстэн бас шүү дээ. Тийм итгэл, найдвар, хайр. Хүн талаас нь төлөвшүүлэх талаар энэ сургууль бол их анхаарсан гэж үздэг. Олон улсын Улаанбаатар их сургууль нь мэдлэгийн талбарт 30 жилийн туршид тасралтгүй ажиллахдаа Монгол Солонгос улсын боловсролын хамтын ажиллагааны гүүр болсон дараах 6 бүрэлдэхүүн сургууль салбарын 14 тэнхимд 28 мэргэжлээр бакалаврын төгсөлтийн дараах сургуульдаа 14 чиглэлээр магистрийн 2 чиглэлээр докторийн түвшний сургалтыг явуулдаг. Сургалт судалгааны их сургууль болоод байна. Хүмүүнлэг нийгмийн ухааны сургууль. Тус сургуульд англи хэл, солонгос хэл соёл, солонгос хэлний боловсрол, гэр бүл судлал, сэтгэл судлаач, нийгмийн ажлын тэнхмүүдийг бүрэлдэхүүндээ багтаадаг. Солонгос хэл соёлын тэнхим нь олон боловсон хүчнийг бэлтгэн гаргасан нь дэлхийн өнцөг булан бүрт амжилттай ажиллаж байна. Тэвгээ 22 дахь жилдээ бид нэр гэр бүл судлалаар, сэтгэл судлалаар бакалаврын зэрэгтэй гэр бүл судлаач, сэтгэл зүйчдийг бэлтгэх ийм одоо хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. За үүний зэрэгцээ бас магистрийн хөтөлбөрөөр гэр бүлийн магистр, гэр бүл судлаачдыг бас бэлтгэж байна. За гэр бүлээр дагнсан гэр бүлийн судлаач магиструудыг бэлтгэдэг одоо цорын ганц сургууль бол манай олон улсын Улаанбаатар их сургууль. Эдийн засгийн сургууль нь 1996 онд бизнес удирдлагын тэнхим нэртэйгээр үйл ажиллагаа явуулж эхэлсэн бол өдгөө бизнес удирдлага, эдийн засаг, аялал жуулчлалын тэнхмүүдийг бүрэлдэхүүндээ багтааж байна. Эдийн засаг бизнесийн сургууль нь анх бизнес удирдлагын тэнхим нэртэйгээр үйл ажиллагаа явуулж байсан бол өдгөө 2010 онд эдийн засгийн тэнхим, 2019 онд аялал жуулчлалын тэнхимээр өргөжин өдгөө 7 мэрэгжлийн 9 хөтөлбөрөөр 14 багшийн бүрэлдэхүүнтэйгээр сургалтын үйл ажиллагааг явуулж байна. Сувилахуйн сургууль нь Сувилахуйн тусламж үйлчилгээ үзүүлдэг олон улсад ажиллах бакалавр магиструудыг бэлтгэж байна. Сувилахуйн бакалаврын хөтөлбөр, сувилахуйн магистрийн хөтөлбөр хэрэгжүүлдэг. Монгол улсын хувьд тус хоёр хөтөлбөрөөр магадлан итгэмжлэгдсэн хамгийн анхны хувийн сургууль юм аа. Манай сургуулийн хувьд 14 удаагийн бакалаврын төгсөлт, 5 удаагийн магистрийн төгсөлтийг хийхдээ нийтдээ 1200 гаруй төгсөгчдийг Монгол улсад одоо бэлтгэн гаргасан байна. Хууль зүйн сургууль нь эрх зүй, бакалавр, магистрийн хөтөлбөрөөс гадна Монгол Солонгосын эрх зүйн хүрээлэнг байгуулан суралцагчдыг чадваржуулж байна. Хууль зүйн сургууль нь эрх зүйн хөтөлбөрөөр сургалтын үйл ажиллагаа явуулаад 10 гаруй жил болж байна. За энэ хугацаанд бол нэлээд олон эрх зүйч мэргэжилтнийг бол төгсгөж гаргасан. Энэ төгсгөж гаргасан мэргэжилтнүүд маань Монгол улсын өнцөг булан бүрт ажиллаж байна. Тодруулбал цагдаагийн байгууллага, шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага, тийм ээ, засаг даргын тамгын газрууч гэдэг юм уу, ийм байгууллагуудад ажиллаж байна. Мөн шүүгч, прокурор гэсэн албан тушаалтанд бол ажиллаж байна. Инженер, дизайн, технологийн сургууль, бүрэлдэхүүндээ дизайн, хөдөө аж ахуй, компьютер, мэдээллийн технологийн тэнхмүүдийг багтааж байна. Компьютер мэдээллийн технологийн тэнхим 1997, дизайны тэнхим 2003 онд тус тус байгуулагдсан. За инженер дизайн технологийн сургуулийн хувьд бол одоо энэ 24-25 оны хичээлийн жил бид нийтдээ одоо 8 гаруй хөтөлбөрөөр бакалаврын сургалт 2 хөтөлбөрөөр магистрийн агсан түвшинд сургалтын үйл ажиллагаа нийт одоо 300 гаруй оюутантайгаар сургалтынхаа үйл ажиллагаа явуулж байгаа ийм сургууль байгаа. Нийгэм эдийн засгийн хөгжилд хувь нэмэр оруулах, шинэ судалгаа, инновацийг хөгжүүлэх, олон соёлын орчинд ажиллаж амьдрах чадвартай, ёс суртахуунтай мэргэжлийн боловсон хүчнийг бэлтгэх зорилгоор энэхүү түүхэн 30 жилийн хугацаанд амжилттай хэрэгжүүлж ирлээ. Тэр өнгөрсөн 30 жилийн хугацааг эргээд харах юм бол бид нар 2016 оноос эхлээд үр дүнд суурилсан сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлээд ингээд явж байна. За 2023 онд бид нар ихтэй сургуулиудын эрэмб сургалтынхаа чанараар 8 даарч ирсэн ийм амжилтыг бид нар гаргасан байна. Дэлхийд гарах гарц сүрэтайгаар Монгол оюутан залууст олон улсын түвшний боловсрол эзэмшүүлж байгаа. Олон улсын Улаанбаатар их сургууль ирээдүйн 30 жилээ дараах 3 зорилгоор тодорхойлж байна. Олон улсын Улаанбаатарын их сургууль үүсэн байгуулагдсаны 30 жилийн он энэ түүхэн өдөр бид өнгөрсөн 30 жилийн амжилтанд тулгуурлан ирээдүйн 30 жилийг зорих дараагийн 3 чухал зорилгыг биелүүлэхээр зорж байна. Нэгдүгээрт, ирээдүй рүү. Бид сургаалын их сургууль байсан бол одоо судалгааны их сургууль руу шилжиж Монгол улсдаа төдийгүй дэлхийд нэр хүндтэй сургууль болохоор зорж байна. Хоёрдугаарт, дэлхий рүү. Бид олон улсын түвшний чадварлаг боловсон хүчнийг бэлтгэн дэлхийн нийтийн тавцанд Монгол улсыг төлөөлөх гарамгай хүмүүсийг төрүүлэх болно. Гуравдугаарт, дүүлэн нисэх IUU. Бид боловсролын чанарыг өндөр түвшинд баримтлан итгэл, найдвар, хайр гэсэн үндсэн зарчмаа хэрэгжүүлэн өөрийгөө бус өрөөлийг энэ тэргуунд тавьдаг хүмүүнлэг сэтгэлээр эх орон, эх дэлхийдээ гэрлэгээ түгээдэг шилдэг лидерүүдийг бэлтгэн гаргадаг шилдэг их сургууль болно. Бид Монгол эх орныхон хөгжилд үнэтэй хувь нэмрээ бүтээлчээр оруулах, дэлхийн хөгжилтэй хөл нийлүүлэн алхаж чадах, судалгаа шинжилгээг зохих түвшинд нь хийж, үр дүнг нь харуулах чадвартай нийгэмд үн цэнтэй мэргэжилтнүүдийг бэлтгэж байна. Хамгийн үнэтэй хөрөнгө оруулалт, хамгийн үнэтэй капитал бол боловсон хүчнийг бэлдэж хүний нөөцийг хөгжүүлэх явдал байгаа юм. Төгсөгчдийн хэдэн хувь нь яг мэргэжлийнхаа дагуу ажиллаж байна вэ гэдэг маань ерөөсөө л боловсролын байгууллагыг үнэлэх гол сензор байдаг. За, миний хувьд бол 2002 оны төгсөгч байгаа. Тэгээд ерөнхийдөө бол 95 оноос хойш нийтдээ 10,000 орчим төгсөгч нар байна. Үнэхээр одоо бизнесийн талбар, бас эдийн засгийн салбар, бас эрүүл мэндийн салбар, бас үнэхээр хоёр улсын холбох олон олон салбаруудад бас амжилттай явж байгаа. Доктор Өцөлжээ компани маркетингийн захирлаар ажиллаж байсан. За, тэгээд 2017 онд болохоор гоо сайхны салбарт яг эхэлж ороод тэгээд энэ Сицука гэдэг брендийг үүсгэн байгуулад за тэгээ ажиллаж байгаа. Энэ Сицука брендийг Вьетнам улсын 100 сая хүнтэй зах зээл дээр бас нутагшуулах тийм бас нэг юм том зорилго тавьсан ажиллаж байгаа. Тэгэхээр зэрэг энэ сургуулийг бол төгссөн хүмүүсийн нэг онцлог нь бүр ерөөсөө л зөв хандлагатай хүмүүс болж төлөвлөсөн. Тийм ч учраас Солонгос улсад манай төгсөгчд очоод сувилагчийн лицензийн шалгалтыг өгөөд сувилагчаар ажиллах боломжтой байд юм аа. Олон улсын Улаанбаатарын их сургуулийг төгссөн олон олон төгсөгчд нэг зүрх сэтгэлээр улс орныхоо төлөө ажилладаг боловсон хүчин байгаасай гэж би хүсэж байна. Сургуулийн өнөөдрийг хүртэлх амжилт нь үе үеийн чадварлаг удирдагчдын хүч юм. Өнгөрсөн хугацаанд 2002 онд Юн Сунжэ, 2010 онд Чой Ги Хо, 2014 онд Үү Дог Ю, 2017 онд Нам Ги Йон, 2019 онд Чой Ги Хо гэсэн эдгээр эрхмүүд удирдах зөвлөлийн шийдвэрээр ерөнхий захирлын албан тушаал томилогдсон амжилттай ажилласан ба 2022 оноос одоо хүртэл Кан Ю Йол захирал амжилттай ажиллаж байна. Олон улсын Улаанбаатар их сургууль нь өнөөдрийг хүртэлх энэ хугацаанд олон өөрчлөлт, шинэчлэлт, бүтээн байгуулалтыг хийжээ. Хичээлийн 1-р байрыг 2002 онд, хичээлийн 2-р байрыг 2003 онд, 3-р шинэ байрыг 2015 онд, мөн оюутны дотуур байрыг 2008 оны 10-р сард ашиглалтанд оруулав. Байрны давуу тал гэх юм бол сургуультайгаа бас амар ойрхон болохоор ер нь бол ингээд айгүй амар байдаг. Тэгээд яг сургуультаа элсэж ороход ч гэсэндээ 1-р курсынхныгаа хамгийн эхэлж авдаг байхгүй юу? Тэр нь ер нь надад айгүй их таалагдчихсан. Тэгээ манай аав ээж хүртэл ингээд сургууль суулгахдаа санаа зовох зүйлгүй. Ингэж байдаг нь айгүй таалагддаг. Би нэг давхартаа пиццийн өрөөтэй. Тэгээд бас теннис тоглох өрөө, номын сан, хичээлийг танхим ингээд амар хөөрхөн юмнууд байдаг. Тэгэнгүүтээ тавтаа хагас сайн бүтэн сайн хүүхдүүд одоо оюутнуудтэйгээ зааланд, спорт зааланд 2 цаг ч юм уу тоглуулах тэр нь амар хэрэгтэй байдаг. Бас айгүй нөхөрсөл байх ингээд тийм боломжийг ингээд бас бүрдүүлж өгч юм гэдэг чинь. Сургуулийн 30 жилийн түүх бахархан үйл явдлуудаар дүүрэн байсан бөгөөд тэр дундаас онцлбол 2006 оны 5 дугаар сард бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч Нүү Мю Хён тэргүүн хатагта Квон Ян Сүк Монгол улсад айлчлах үеэрээ Улаанбаатар дээд сургуулийн оюутнуудтай тусгайлан уулзалт хийж байсан нь нэр төрийн хэрэг байсан юм. Стратегийн түншлэл бүхий бүгд найрамдах Солонгос улстай Монгол улс боловсролын хамтын ажиллагааг хөгжүүлэхэд гүүр болж буй байгууллага бол манай сургууль юм. Манай сургууль дээр Сэжүн хагдаа Солонгос хэлний сургалтын төв, Солонгос судлалын хүрээлэн ажиллахаас гадна бид бүгд найрамдах Солонгос улсын 80 гаруй их дээд сургуультай олон талын хамтын ажиллагаатай ажиллаж байна. Олон улсын Улаанбаатар их сургуулийн судалгаа, эрдэм шинжилгээний судалгааны төвүүдийг хоёр улсын эрдэмтэн доктор, профессорууд амжилттай удирдан явуулж байна. Солонгос судлалын төв, Чингис хаан судлалын хүрээлэн, бизнес судалгааны төв, гэр бүлийн зөвлөгөө, боловсролын онол арга зүйн төв, хөдөө аж ахуйн сургалт судалгааны төв, хууль эрх зүйн зөвлөгөө өгөх төв, Монгол Солонгос эрх зүйн хүрээлэн, эсхийн урлалын сургалтын төвүүд тогтвортой сургалт судалгаагаа явуулж байна. Энэ хүрээндээ тэр Чингис хаан судлалын хүрээлэн болвол Монголын нууц товчоо хэмээх бас томоохон хэмжээний бүтээлийг олон нийтэд одоо танилцуулсан. За, Солонгос судлалын хүрээлэн маань Бүгд Солонгос улсын боловсролын амны олон улсын хөрөнгө оруулалтыг авч ажиллаж байгаа нь эдгээр үр дүнг бол бас харуулж байна гэж үзэж байна. Манай Солонгос судлалын төв 2003 онд Самён их сургуулийн дэмжлэгтэйгээр байгуулагдсан. Монголд Солонгос судлалын суурийг тавьж боловсон хүчин бэлтгэж Солонгос судлалын хөгжлийг дэмжих зорилгоор байгуулагдсан. Манай судлалын төв Солонгос Монгол хоёр улсын хооронд соёлын болон эрдэм шинжилгээний солилцоог хийж ирсэн. Сайн сургуулийг тодорхойлдог зүйл бол сайн хөтөлбөр, түүнийг хэрэгжүүлдэг сайн багш, сайн боловсон хүчин. Харин тэдгээр боловсон хүчнийг сургууль өөрийн бодлого, үзэл санаа, алсын хараа, эрхэм зорилгодоо нэгтгэж, ажлын байран дээр нь хөгжүүлж, сургуулийнхаа соёл, хамт олонны уур амьсгалаар дамжуулан гаргаж ирж, өсгөн хөгжүүлдэг. Манай тэнхим бол өдий хүртэл доктор сурчлалтай одоо нэг хамт олон болж хөгжин дэвжиж өдгөө яг нэг гэр бүл шиг ажиллаж амьдарч ирсэн байна. Манай сургуулийн хувьд Монгол Солонгосын мэргэжилтнүүд хамтран ажилладаг учраас Монгол орны, Солонгос орны соёлын онцлогийг шингээсэн сургуулийн өвөрмөц соёлтой гэж би боддог. Тийм ч учраас манай ажилтан мэргэжилтнүүд маань хоорондоо маш эвтэй, найртай, маш сайн хамтарч ажилладаг, бие биенээ урамшуулдаг, бие биенийхээ ажлыг маш сайн нөхөж хийдэг. Удирдлагууд маань ч гэсэн биднийг маш сайн дэмжиж, урамшуулдаг учраас олон залуучууд сургуульдаа доктор суршилтай ажиллах үндэс суурь гол шалтгаан юм уу гэж боддог. Дэлхийн зах зээлд өрсөлдөхүйц боловсон хүчний нөөцтэй байгаа нь тухайн сургуулийн чадал чансааг илэрхийлнэ. Америкийн нэгдсэн улсын Мичиганы их сургууль, Канадын Сувилган сургууль, Солонгосын Янсэ их сургууль болон Таиландын Чанмай их сургуульд суралцаж дүүргэсэн доктор профессорууд зочин профессороор ажиллаж үйл ажиллагаа явуулдгаар онцлог юм аа. Сургалтын стандарт шаардлагыг хангасан сайхан орчин, суралцах үүргээ амжилттай ухамсарлаж сурч болох сэтгэл зүйн таатай нөхцөлтэй багш оюутнууд. Эдгээр хүчин зүйлд нэг бүрчлэн анхаарч ирснээрээ олон улсын Улаанбаатар их сургууль өнөөдөр орчин үеийн гэсэн нэр төрөө баталгаажуулж 4 удаа магадлан итгэмжлэгдэв. Олон улсын Улаанбаатар их сургууль нь өнгөрсөн 2024 онд байгууллагын магадлан итгэмжлэлийг хийлгэж 4 дахь удаага 10 жилээр магадлан итгэмжлэгдсэн амжилтаар 30 жилийн ойтойгоо золгож байна. Бид хэрэгжүүлж байгаа хөтөлбөрийн 50%-ийг, бакалаврын сургалтын хөтөлбөрийн 68%-ийг боловсролын магадлан итгэмжлэлийн үндэсний зөвлөлөөр амжилттай магадлан итгэмжлүүлсэн бөгөөд цаашид энэхүү үйл ажиллагааг илүү өргөжүүлэн олон улсын магадлан итгэмжлэлийг хийлгэхээр идэвхтэй ажиллаж байна. Үүн дотроо бизнесийн удирдлагын хөтөлбөрүүдийг Америкийн нэгдсэн улсад төвтэй ACBS байгууллагаар магадлан итгэмжлүүлэхээр идэвхтэй ажиллаж байна. Дотоодын их дээд сургуулиудын өрсөлдөөн дунд сургалтын арга барил хэрэгжүүлж буй хоёр дээр нэмэх хоёр хөтөлбөр 6 сараас 1 жилийн хугацаатай оюутан солилцооны хөтөлбөрүүд гадаад дотоодын тэтгэлэгт манай сургуулийн оюутан төгсөгчид амжилттай хамрагдан суралцж байна. Сургалтынхаа хөтөлбөрт бүх мэргэжлийн оюутнууд англи хэл болон солонгос хэлийг сурахаар ингээд тусгасан байдаг. Олон улсын Улаанбаатарын их сургууль 30 жилийн турш 1000 гаруй оюутныг гадаадд сургасан. Ялангуяа бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах Хятад ард улс, Америкийн нэгдсэн улс, Орос зэрэг дэлхийн 120 гаруй их сургуультай хамтын ажиллагаатай болж чадварлаг боловсон хүчин бэлтгэхэд хүчээ дайчилсан. Манай сургуулийн бахархал гэж хэлж болох хоёр дээр нэмдэг нь хоёр хөтөлбөр маш олон тэтгэлэг Америкийн нэгдсэн улс, Бүгд найрамдах, Хятад ард улс, Оросын холбооны улсын сургуулиудтай хамтын ажиллагаатай учраас оюутнууд дэлхийн өнцөг булан бүрт очиж ажиллах, харилцаа тогтоох, тухайн улсын соёлтой танилцах боломжтой. Би тамийн багш Кимжисэн багш хоёроос тодорхойлт аваад Ши Цзиньпиний тэтгэлэгт ингээд тэнцэжсэн. Тэгэхээр манай сургууль айгүй гоё ээлтэй бас амар нэр хүндтэй. Одоо би ихэд 3 жил 100% тэтгэлэгтэй өнгөрөөс сууж байгаа. За манай сургуульч ерөнхийдөө бол бакалаврын 2 дээр нэмэх нь 2, 6 дээр нэмэх нь 6, тэгээ магистрийн 1 дээр нэмэх нь 1 гэсэн юм бол хөтөлбөрүүдийг ер нь бол төлгөө хэрэгжүүлдэг. Тэрүүгээр нь бусад сургуулиас харьцангуй давуу. Солонгос улсын диплом болон Монгол улсын дипломтой болохоор ерөнхийдөө бол ямар ч ажлын байр ер нь бол нааштайгаар хүлээж авах. За 3000 гаруй хүүхэд нь бол Солонгос улсад бас үргэлжлүүлэн сурч ажиллаж байна. Манай энэ эдийн засгийн сургуулийн гол барьсан зорилго юу вэ гэхлээр зэрэг багшлах боловсон хүчнийг төгсөгчдөөсөө бэлдээгээд тэгээ бид нар Солонгос руу ерөөсөө одоо шилдэг төгсөгч нартайгаа ярилцж байгаа, зөвлөж байгаа сургуулийн зардлаар хэд хэдэн хүнийг бол Солонгост магистр хамгаалуулсан. Өндөр мэргэжил, ур чадвар, хариуцлага, ёс зүйтэй хүн төлөвшүүлэхийн тулд техникийн сургалтаас гадна бие билдрийн талаас хөгжүүлж, оюутнуудын гой зүйн болоод урлагийн төлөвшлийг хүмүүжүүлж, олон талд хөтөлбөр арга хэмжээг тогтмол явуулж, хувь хүний хөгжлийн тал дээр олон арга хэмжээг тогтмол зохион байгуулдаг. За техникийн сургалтаас гадна оюутны хөгжлийн төлөө олон талаас үйл ажиллагаа явж байна. Үүнд UB хамттайгээд спортын тэмцээн урдаан Хангал их наадам Өргөн их наадам Хөөхний хөгжлийн сургуульд олон төрлийн дугуйлын хичээлүүд явуулж байна. Энэ үйл ажиллагаа дамжуулаад хөөхний хөгжлийн олон чадварыг эзэмшиж байна. За манай унуунууд баг маань 2001 онд анх удаа Монголын оюутны улсын аварга шалгаруулах тэмцээнд оролцож 3 дугаар байранд орж хүрэл мэдээлэл авсан. Эндээсээ үндэслээд манайх юм шинжээ захирлын зөвшөөрлөөр бид бага бүрдүүлж 2009 онд анхныхаа том амжилтанд хүрсэн. Тэр нь Монголын хөлбөмбөгийн холбооны үндэсний дээдлигийн аварга болсон. Энэ хугацаанд оюутны улсын аварга шалгаруулах тэмцээнд 3 удаа, Монголын оюутны их наадамд 3 удаа, Монголын оюутны университет наадамд 3 удаа дараалан төрүүлж байсан. Өнөөдрийн байдлаар олон улсын Улаанбаатар их сургуульд суралцагч оюутнуудад шинжил ухааны гавьяат багш нар, доктор, профессорууд эрдмийн мэдлэгээ түгээн ажиллаж байна. Сургуулийн нийт багшлах бүрэлдэхүүний 7 8 багш нь дандаа одоо өөрийн маань төгсөгч. Тэгээд тэд нар маань хамгийн бахархалтай зүйл нь юу вэ гэхлээр бүгдээрээ доктор хамгаалсан. Улаанбаатар их сургуульд багшилж байхдаа төрсэн 40 доктор байна. За дээр нь 3 гавьяат багш, нэг шинжлэх ухааны гавьяат төрсэн. За мөн энэ 30 жилийн хугацаанд 2 шинжлэх ухааны доктор төрсэн ийм сайхан багтан амжилт байна бидэнд. Сүүлийн бидний амжилттай явж байгаа нэг сургууль бол багшлах хэргийн сургалт. Энэ сургалтандаа бид нэр мэргэжлийн өндөр мэдлэг боловсралтай туршлагасан ийм шилдэг сэхэтнүүдийг инээндээ илсүүлж багш болгож байгаадаа баяртай байгаа. Сургалтыг хөдөлж яваа эцэст нь эрдэмтэн багш нар. Тиймээс сургалтын хөтөлбөрийг сургалтын явц тунд хэрхэн амьдруулах, сургалтын хөтөлбөрийг системтэйгээр боловсруулах, хянах, шинжлэх, мэдлэг арга зүйд эрдэмтэн багш, доктор, профессоруудын эрдэм шинжилгээ чухал үүрэгтэй билээ. Судалгаан суурилсан жижиг их сургууль болохоор ирээдүйн зорилгоо тодорхойлон ажиллаж байна. Энэ зорилгоо биелүүлэхийн тулд сүүлийн үед сургуулийн эдэмлээ судалгааны ажил, за багшийн хөгжлийг дэмжих зорилгоор түүнд оруулсан хөрөнгө оруулалтыг бол огцом хэмжээгээр нэмэгдүүлэн ажиллаж байна. За үүний үр дүнд сүүлийн жилүүдэд их сургуулийн эрдэмтэн багш судлаачид маань олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрөгдөх эдэмшлэгээний бүтээлийг олон улсын мэдээллийн санд бүртгэлтэй өндөр зэрэглэлийн сэтгүүлүүдэд хэвлүүлэхдээ огцом бас нэмэгдэж ажиллаж байгаа. Түүний үр дүнг бас тодорхойлж байна. 1996 оны 5 сард анхны багш нарын эрдэм шинжилгээний хурлаа хийж исэн бол 1997 оны 7 сард Солонгос судлалын олон улсын семинар хийснээрээ олон улсын хэмжээнд эрдэм шинжилгээний ажлаа таниулж эхэлсэн. За ингээд 1997 оны 6 сард Бүгд найрамдах Солонгос улсын Кенгү их сургууль болон Санжуу их сургуультай олон улсын хамтын эрдэм шинжилгээний ажлын хамтын гэрээ байгуулснаар манай олон улсын хэмжээний эрдэм судлалын ажил эхэлсэн. Эдүгээ манай сургууль 116 ихтэй сургууль эрдэм шинжилгээний байгууллагатай хамтын ажиллагаатай ажиллаж байна. Бид өндөр мэргэжил, ур чадвар, хариуцлага, ёс зүйтэй хүн төлөвшүүлэн. Манай сургууль Монгол улс болон Төв Азийн бүс нутгаас дэлхийн тавцанд гарах ирээдүйн удирдагчдыг бэлтгэх эрхэм зорилготой. Иймээс ирэх 30 жилд ч мөн адил урдцтай өөрчлөгдөж буй даяаршилд бид өөрсдийн үнэт зүйлсийг баримтлан итгэл, найдвар, хайр хэмээх сургуулийнхаа үзэл санааг тууштай заан сургаж ирээдүйн удирдагчдыг чин сэтгэл зүтгэлээ зориулан бэлтгэх болно. Итгэл гэдэг нь харагдахгүй зүйлд итгэх баталгаа бөгөөд найдвар бол аливаа зүйлийг мөрөөдөж түүнийгээ биелүүлэхийн тулд хичээх оролдлого юм. Харин хайр бол бүгдийг хайрлаж чадах энэрэл юм. Өндөрт ниссэн шувуу холыг хардаг хэмээх үг манай сургуулийн төв байрны үүдэнд бичигдсэн байдаг. Яг үүнтэй адил олон улсын Улаанбаатарын их сургуулийн оюутнууд маань өндөрт нисч холыг харан ирээдүйдээ бэлдэж Монгол улсын хөгжил дэвшилд хувь нэмрээ оруулж дэлхийн ертөнцийг өөрчилж чадах мандаалагчид болон төлөвшнө гэж би итгэж байна. Баярлалаа. Бид оюутан бүрийг хариуцлагатай сургаж, насан туршийн суралцагчаар хүмүүжүүлж, хязгааргүй хөгжихийн тулд чиглүүлдэг. Олон улсын түвшний боловсрол эзэмшүүлж, Монголын нийгэм эдийн засгийн хөгжилд хувь нэмэр оруулах, үнэнч шударга, хүний эрхийг дээдэлдэг, итгэл, найдвар, хайрыг эрхэмлэдэг, мэргэжлийн хувьд хөрвөх чадвартай хүнийг бид бэлтгэн. Сургуулийн эдэс басан нийт төгсөгчдөө, нийт ажилтан албан хаагчид, бидний түүх, бидний бахархал, Эрдмийн оргилд хүрсэн 30 жилийн түүхэн замнал 30 жилийн ойн баярын мэндийг санхүүгийн хэлцээс хүргэж байна. Олон улсын Улаанбаатар их сургуулийн төгсөлтийн дарга сургуулийг төгссөн магистр докторудаа хамт олондоо амжилт бүтээлийн дээдийг хүсэн өрөөе. 국제 울란바토르 대학교 개교 30주년을 축하합니다. 30 жилийн түүхийг хамтдаа бүтээлсэн та бүхэндээ 축하합니다. Дизайны тэнхимийн хамт олноос 30 жилийн ойн баярын мэнд хүргэе. Эрүүлэн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. Happy 30th anniversary. Congratulations IUU. Эрдэмтэн багш судлаач төгсөгч оюутнууд та бүхэндээ Эрдмийн хүүсэн амжилт хүсье. 30주년을 축하합니다. Хайрт гэр бүл болон найз нөхөдөөч мөн адил талархлаа илэрхийлье. Оюутны яамны зүгээс 30 жилийн ойн баярын мэнд хүргэе. Амжилт бүтээл дүүрэн IUU 30 жил сургуулийнхаа нийт төгсөгчдөө баярын мэнд хүргэе. Хуульцсан сургуулиас их сургуулийнхаа хамт олон баярын мэнд дэвшүүлье. Next 30년은 국제 울란바토르 대학교가 세계로 나아갈 것입니다. 사랑합니다. Дэлхийн дайтай сэтгэж улс орноо хөгжүүлэх уриатай Сувилахуун сургуулийн хамт олноос баярын мэндчилгээ дэвшүүлж байна. Баярын мэнд хүргэе. 국제 울란바토르 대학교 개교 30주년을 맞이하여 다시 한번 모든 분들에게 진심으로 감사드립니다. IUU 알테슈. 여러분 함께 앞으로의 30년 더 많은 시간을 함께 해주시길 바랍니다. Congratulations IUU on celebrating your 30-year anniversary. Эрдмийн уурхаан хамт олондоо баярын мэндийг хүргэж гэрэлт ирээдүйг түүчээлэх их үйлсэн ариун байхын ёроолыг дэвшүүлье. Олон улсын Улаанбаатарын их сургууль 30 жилийн оюун баярын мэнд хүргэе. Та бүхэнд олон улсын Улаанбаатар их сургуулийн 30 жилийн ойн мэнд дэвшүүлье.